За өчигдөр Ираны зэвсгийн хөтөлбөрийн өрөөнд Fatah нэртэй дуунаас хурдан буюу Hypersonic пуужинг танилцуулсан байна. За 1400 орчим километрийн тусгалтай юм байна. Хамгийн цаатлын тусгал нь. Тэгээ Hypersonic зэвсэг гэдэг маань Mach 15-ийн хурд 15 хурдтай. Өөрөөр хэлбэл дууны хурднаас бараг 5 дахин хурдан гэж. За секундэд 5100 орчим километр зайг туулах чадвартай юм бууж юм. Тэгээ Ираны хувьсгалт гвард, Ираны засгийн газар, за ерөнхийлөгч Ибрахим Райси өчигдөр нь пуужинг танилцуулах ёслол оролцсон байна. За тэр өөр хэлсэн. Манай энэ орчин үеийн дуунаас хурдан пуужин бол дэлхийн улс орнуудад ашиглаж байгаа пуужингаас эсэргүүцсэн хамгаалах системийг бол давж гарах ийм боломжтой бол зэвсэг гэж үзэж байна гэж хэлж. За энэ Украины дайнтай холбоотой ч гэсэн Иран улсыг ялангуяа шахид загварын дронуудыг Оросд хэмжээг нь нийлүүлсэн гэдэг Украины төрийн дуум нь Иран улсын эсрэг бол хориг тавьсан. За дээр нь Иран улс бол зэвсгийн шинтгэлийн хөтөлбөрт бол их хэмжээний хөрөнгө зарцуулж нэгэд анхаарал хандуулж байгаа. За Hypersonic зэвсгийн тухайд бол дэлхийд Америк нэгдсэн улс, Орос, Албаны улс, Хятад, Умар Цолонгос зэрэг улсаамууд ийм зэвсгийг бүтээсэн гэж бол өмнө зарлж ирсэн. За ингээд тавд улсын хувьд бол Hypersonic уу дуунаас хурдан зэвсгэ өчигдөр танилцуулсан гэж хэвлэлүүд дээр бичжээ.